Бид уулзах уу? Хой, хой. Сайн байна уу? Энэ Одончихуйн гэр мөн үү? Би гэрийн эзэн. Оо, би контороос явж байна л даа. Танайхын тогныхоо мөнгийг төлөөгүй байна. Оо, та ирээ. Би сая ирсэн. Энэ картин Аа, уучлаарай, миний эгчний ойрдоо бас энэ гэр орондоо засвар үйлчилгээ хийгээд 2 3 хоногоос мөнгийг өгчүүлнэ яах вэ? Та одоо юу яриад байгаа юм бэ? Бүхэл бүтэн 2 3 сараар нь төлжээгүй чи төлчиж болно шүү дээ. Аяаха, миний дүү, аяаха. Эгч нь 2 3 хоногоос баг өгчнө. Үгүй ээ, болохгүй. Өнөөдөр өгөхгүй бол маргааш гэж тогж хэлсэн. Чи улсын байгууллага за юу чи хэрэгсний ба төгөө төлөлтөө. Үнэн учрыг хэлээд яг чамд суух. Аа. Энэ заас хэлсэн. Хаа. Яс яг тэгэл одоо. Йоо. Зүгээр би өгчнө. Зүгээр дээ, тайвш. Ээж би очиж. Мэдүү. 2 3 хоногоос хасна чиг. Та одоо юу яриад байгаа юм бэ? Өнөөдөр өгөхгүй бол тогийг чи тасална. Залгана. Хаашаа айл юм чи? 2 3 хоногоос өгчээ. Тасалчаар миний дүр залгачаа. Яана, уучлаарай. Олон таслуулж байлаа, олон залгаж байлаа. Ирэнгүүт л эвгүй байдалд оруулаад. Харин нэртэй байгаа юм шиг. Та суугаач. Юу манай охин яаваа юм чинь. Нар солонгоо, миний охин. Хүүе. Хэн? Өө, сая хэн бичвэ? Нэрийг багтаах. Ээ, сайхан айл. Хэн бэ? Аа, би байна. Нар солонготой уулзъя. Хэн гэнэ? Нар солонгоо. Өөрөө хэн бэ? Аа, би Баатар хүү байна. Өш өөрөө хэн бэ? Өш. Би хүн байна, өөрөө хий. Би хүн байна, өөрөө хий. Би Баатар байна. Би Баатар биш, би Баатар. Аа, Чи аа? Өш энэ өчөө Авжиргийн мөн үстэй. Хэн гэнэ? Авжирг. Өвгөө. Оо. Аги. Оо. Миний хөсний бүтэн нэр хэн билээ? Олон чи биш дээ. Чи хэн гэлээ? Би нар солонготой уулзах гал юм л да. Би нар солонго биш, би Баатар байна. Чи Авжиргийн мөн үстэй. Би олон чи биш. Аа? Хой. Нар солонго яасаад байгаа юм бэ? Хой. Хой хой хой. Байн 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 байн. Нар солонготой яриа. Хэн бэ? Нар солонгоо. Би нар солонго биш, олон чи биш яасаад байгаа юм. Би Баатар Яг Хай, яг. А хүн байна уу? Байх байх. Байна уу? Бай бай. Аа, бүр чи надад талах та хэн бэ? Би Баатар байна. За би Баатар чи аз чимгөө. Би авчирна. Чи нар солонгоо аль энэ Би нар солонго хэн бэ? Чи хэн бэ? Чи аз чимгөө. Чи юу Баатар Баатар толгой юу гэдэг юм бэ? Юу яриад байгаа? Одоо чи явж тийм хүн байхгүй уцаа таслаа би. Өвгөө. Өвгөө. Яава яа яа. За манай энэ яри энэ хүн яри энэ. Би нар солонго байна гэсэн олон чимээгүй ингэж орж ирээд байгаа юм. Чи юу яриад байгаа юм? Наа чи олон чимээ. Хүүе чи Баатаргүй байж штэ. Би юу? За. За. Юу хийж байгаа юм бэ? Оо бас баг зэрэг юм балгах чи хөөе. Энэ танаа чи юу хүнтэй одоо эрэгтэй юм бэ? Их чинь шийдвэртэй болчихоо сууж байна. Оо. Суу миний хөө. За баярлалаа. За яагаад уучхаа чи бараг ууж байгааг би юм хараа. Энэ минийх юм байна. Оо яа. Сая мөнгөний хөндөг болсон. Юу яалаа та? Энэ удаан хугацаагаар сургуульд явахаар болоод Москва руу. Оо за. Тэгээ явахаасаа өмнө наран солонготой уулзаад би бас юм ярьж мөнгө зүрхээ чаргачихлаа. Ямар ажлаар явах гэж байна? Аа түр сургууль Наран солонгоо. Би чи олон чи А чи олон чи өмнөө за би наран солонгоо. Чи Батулга шүү дээ. Чи Баатархүү. А Баатархүү олон чи. Наран солонго хайц. Наран солонго цааш чи байгаа шүү дээ. Сая орж ирж тийш орсон. За за за. За за Батулга олон чи гоё би. Баатар гоё байж. Жоохон залраа гүнжээд ах шиг байна. Манай Бат мухай. Эгч чамд гэж зөвлөхөд маргааш нөгөөдрөөс ороод ирвэл яасан миний хүү? Халуун хүнд чи эмэгтэй хүн жоохон тааламжгүй байгаа гэдэг шүү дээ. Тийм биз дээ. Би тэгж бодож чинь. Тийм шүү. Буруу юм зү? Чи ч ухаантай та өөрөө. За за. За баяртай. За баяртай. За баяртай, за баяртай гэж. Баяртай хаа. За баяртай. Олон чимээг багахан тарих. Чи баг хүн шүү дээ. Би олон чимээ. А би дараа сууж. Чи наад толгойгоо нэг компьютер харуулаад яасан юм бэ? Би дээр Чи ерөөсөө нэг эхлээ нэг ажиллаж ирсэн ерөөсөө юм юм тогтоохгүй болчихоо. Хүүшээ. Наа чимээ савыг чи байрлуулъя. Нааш та би хаана байх вэ? За миний өгш. Энэ өрөөнд л байсан шүү дээ. Бололцоо. Миний дөө гараад ир. Сайн уу? Аймар өсч. Энэ явдлаас хойш 9 сарын дараа. Ха. Ерөөс юм тогтоох байлаа. Сүүнд гараад махаад орж. Чи яахаараа юм дээр нэг юмнаас унснаас ойлголоо. Юм одоо талхаа авах гэж гараал тав саваад ороод. Ямар сэндэл дэс айлын эмнэн дуудах гэж охиныг аваад ороод. Өвгөө! Өө. За нэрийг мартсан. Миний охин! Яа? Өвгөө, өвгөө хүрээд ирсэн шүү. Хүрээд ирсэн юм уу миний өвгөн? Эм адаг, эм адаг, эм адаг, эм адаг. За. Эм эм эм. Баян цэндрийн яагаад байгаа вэ? Даасаа миний охин. За миний өгш хаагур хаагур явуулаа. За өвгөө. За чиний захисан юм бол дэлгүүрт бүгд байна. За. Уг нь авсангүй. Яагаад? Мартчихлаа. Зургийг зуруулаад явдаг юм уу яа? Үгүй цуг явна. За нэг том юм мэдээлээ. За. Хэргийн эзэн хэн тэргээр нөхөр юм билээ? Баатар хүү. Тэр. За тэр гэрт нь орсон чи жоохон хүүхэд өөдөөс Москва Москва байгаа гэдэг юм яриад байна. Тэгэхээр би Москва хороолт руу явлаа. Тэнд алга Москва рестораны тэргээр байх хэрэгтэй. Ээ чи. Москва хуучин явсан гэж ярьсан болохоос энэ юм. Чи наад хүний хүүхд огтоож байл та чи ямар сонин. Цаа буруу юмны хойно бага цаг гацтаад ирсэн байх юм. Тэр яах чинь? Юу яах гэж байгаа юм гэж? Наад хүүхдийг Юу яах гэж бол ярьж байна. Үгүй би хэзээ Баатар хүү гэсэн. Юу ярьж байгаа юм? Баатар хүү гэсэн биш дээ. Ээж өөрөө худлаа нэг юм сууж тэрэндээ итгэж ах юм. Чи эцэг нь юм. Би нэг л өдөр мэдэгдэнэ ёстой. Нэг л өдөр би эцэг нь юм бэ. Нэг л өдөр хэлнэ шүү. Нэг л өдөр нэг өдөр болчиход байсан чи. Чи надад ээжээ уурлаад идэх юм яасан? Би ёстой нэг бүр ээжээ бүр дандаа махалт. Ямар нэг охин хүүхд чи ихтэйгээ нэг үнэнний мөннөө ярьдаг та шүдэн зуучаад хүрээрэд ирвэж хөөш. Намын өгш. Яагаад намайг ингэж арчлааж байгаа хүн юм болоо? Намайг бол яагаад санаа амар амгалан төрнө гэж.